Гэхдээ блок хийсэн ч одоо чам руу бичдэг. Хэлж чадаагүй үг минь баяртай. Цаг нь болох хүртэл баяртай. Төгсөөд үрд явах бүсгүй чи баяртай. 10 жилийн дараа уулзах болсондоо би баяртай. 30 хүртлээ чиний төлөө амьдаръя. Энэ бүхнийг хийхэд надад 3 секунд хангалттай. Чамд хүчээр тулгасандаа буруутай. Амар тайвныг хүсдэг чи минь жаргалтай. Хэдий 7 хоногт намайг дурлуулсан бүсгүй чи минь жаргалтай. Буцаад ирээч гэж мянган удаа залгасан ч дэндүү санасан чамайгаа бусдад би алдчихлаа. Хэцүү байсан ч би минь тэсчих хэрэгтэй. Энэ гуниг хязгааргүй үер шиг санагдах үеийг хүсэж болов үзэх хэрэгтэй. Бороо шиг дусласан энэ нулимсандаа чивэхнэ. Үнэгүй мэт үнэлэгдэх энэ биедээ чиний нэрийг начихмаар амархан учирсан шиг хагацаад амар тайвныг хүсээд бодсон. Миний хоолой хэрчээд сэтгэл рүү минь нутгалсан. Чамайг байна гэж андуураад хүний хүн лүү хандираад зовлонгоо би хадуураад жаргалтай мэт харагдаад бусдын нүдэнд амар харагдаад. Уулзвал тэвтэж бусдыг би өнгөөр харгасан. Хэн нэгэнтэй чи хуримаа хийхэндээ харин тэр үе чи намайг мартаарай. Хонгор мэт хэцүү байгаа гэдгээ хэндээ хэлэх вэ? Хүн байсан бол би ядаж бусдыг ойлгосон. Хамт байсан мөчүүдээ би дурсан жаргасан. Асаасан тамхи болгоно би чиний нэрийг шивнэж дуусгасан бай. Түүнээс хойш өөрийгөө мартаа түүнийг би үгүйлээд хөрсөн дээрээ буугаад очихсон. Бүгд чамтай дурсамжийг надад боломж олгоод дахиад нэг амлын харт минь дахиад нэг амаа ардаа бариад алгасан. Ам ууралсан чиний цоо нахиалж амжаагүй дэлбэ минь жаргаж амжаагүй наран минь ноцон бол би чамаас уучлаарай гэн. Анх чамтай уулзрахад бүх зүйл минь зогсчихсон. Чиний бүхэн минийх гээд надад амлчихсан. Эхлэл бүхэн сайхан байдаггүй шиг гэнэтээ үлдэхэд надад сайхан байдаггүй шиг. Эцсийн удаа гэдэг үгээ үргэлж хийсэн юм шиг утсан дээр чиний миний зураг цавсан газар чиний зурсан зураг дахиад харахад сайхан бидний дарсан хөрөг буцаад гэхэд болохгүй гэсэн бидний хайрын өрөг.